байна. Төрийн албаны гол шинжилгээнтэй холбоотойгоор цалингийн сүлжээнд тодорхой өөрчлөлт орж байгаа. За энэтэй яг адилхан саяхан Монгол улсын багшны 7-р их хурл болсон Монголын одоо багш нарт 7-р их хурл дээр өгсөн хамгийн сайхан одоо баяртай мэдээ бол багш нарын эмчнэрийн цалин хүснээ сүлжээг өөрчлөх одоо ажлын нөгөө хийснээр нь олгодог байх багшийн ажлын гүйцэтгэлийг дүгнэх юм боломжийг бол гаргасан ийм шийдвэрүүдийг нэмэгдэл олгохоор болсон. Тэгээ энэ асуудлыг яг энэ хуулийн хүрээнд одоо шийдвэрлээд явах боломж байгаа юу? Багш эмчнэрийн цалин нэмэгдүүлэх асуудлыг яаж шийдвэрлэхээр шийдэж байгаа вэ гэдэг асуултыг асуумаар байна. За архим гүшүүн сайд Содномын чин зэрэг асуултанд хариулна. За оюун хорл гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр засгийн газар жил гаргах хугацаанд бол ажиллаж байгаа. Тэгэхээр энэ хугацаанд бас төрийн албан хаагчдын цалинг бодитоогоор 2 удаа нэмэгдүүлэх юм арга хэмжээ авсан. Ер нь бол төрийн албан хаагчдын цалин 2014 оноос хойш нэмэгдүүлж чадаагүй байсан. Ингээд энэ засгийн газрын үед бол төрийн албан хаагчдын олон цалинг бодитоогоор 2 нэмэгдүүлэх арга хэмжээ 2 удаа нэмэгдүүлэх арга хэмжээ авсан. Нэгдүгээр арга хэмжээ нь бид 2018 оноос төрийн албан хаагчдын зарим төрийн албан хаагчдын багш эмчнээс доош ороод багш эмчтэй доош албан шалтнуудын цалинг инфляцийн төвшөнтэй уялдуулж нэмсэн. 2019 оны 1-р сарын 1-ээс төрийн албан хаагчдын нийт одоо төрийн албан хаагчдын цалин инфляцийн төвшөнтэй уялдуулж нэмэгдүүлсэн. За төрийн албан хаагчдын цалин инфляцийн төвшөнтэй уялдуулж нэмэгдүүлэхин зэрэгцээгээр ялангуяа багш эмч нарын ажлын байранд хийсэн нөхцөлийн үнэлгээг одоо үндэслэж ажлын байрны ачаалал, ур чадвар, хариуцлагаас нь одоо хамааруулж ялгамжтай цалин одоо авах энэ одоо нөхцөл боломжийг нь нэмэгдүүлсэн. Энэ хоёр удаагийн салин нэмэгдүүлэх арга хэмжээний үр дүн төрийн албан хаагчдын дунд салин 2014 оны төвшнгөөс 27.6% болоод одоо нэмэгдсэн. За ажлын байрны нөхцөлд хийсэн судалгааг одоо үндэслэж ажлын байрны ачаалал, ур чадвар, хариуцлагаас нь хамааруулж багш эмч нарын, сувилагч нарын одоо салинг бол ялгууртаагаар нэмэгдүүлсэн. За энэ одоо арга хэмжээнд бол үндсэндээ багш болоод эмч нарын салин дунджаар нэг 30-38 одоо хувиар одоо нэмэгдсэн гэсэн ийм бодиттой бас нэмэгдэл одоо үүссэн гэдгийг бол хэлгийвэл хүсэж байна. За өнөөдрийн энэ их хурд оруулж ирж байгаа энэ зарим албан тушаалтын салин бол улс төрийн одоо зарим албан тушаалтнуудын салин, төрийн захиргааны албан тушаалтнуудын салинтай адилтгаж дүүцүүлэн одоо нэмэх юм асуудал оруулж ирж байгаа. Өөрөөр хэлбэл улсын хурлдах нам эвслийн бүлгийн ажилтнуудын салин, аймаг нийслэл сум дүүргийн засаг даргын орлогчдын салин одоо салингуудыг бас нэмэх одоо асуудлыг оруулж ирж байгаа гэдгийг бас онцолж хэлхийг хүсэж байна. За архим гүшүүн Жамингийн мөнхөд яг энэ